дүнсэн. Гэтэл батлагдаад жил чулуугүй сайн хуулиндаа дахин засвар хийхээр болоод байна. Хоёр системийн дагуу их хурлын гишүүд сонгогдох хэмжээг өөрчлөх тухай яригдж эхэллээ. Намын жагсаалтыг нэмэгдүүлэхээр намын бүлгүүд байр сууриа илэрхийлээд байна. Өнгөрсөн их хурл орон нутгийн сонгуулиар намын жагсаалтаас 28 гишүүн, тойргийн мандатаар 48 гишүүн сонгогдсон. Харин энэ хэмжээг өөрчлөхөд зарим намын бүлэг санал нэгджээ. Тухайлбал ардчилсан нам тойргоо сонгогдох гишүүдийг багасгаж, намын жагсаалтаас сонгогдох гишүүдийн хувийг нэмэгдүүлэн адил тэнцүү болох саналтай байна. Өөрөөр хэлбэл тойрог болон намын жагсаалтаас 38-38 гэсэн харьцаатайгаар сонгогддог байхыг зөвлөмжийг ажлын хэсэгт өгсөн байна. Үүн сөрөг хүчний зүгээс үндсэн хуультай ижлэр тогтвортой хөдөлшгүй нэг чиг шугамд хөдөлгөөнгөө байх учиртай хуультай өөрчлөлт оруулах шаардлагагүй гэж үзээд байна. За тэр тусмаа намын жагсаалтаас сонгогддог хувь хэмжээг нэмэгдүүлэх нь олон сөрөг талтай гэдэг байр суурийг зарим гишүүд илэрхийллээ. Сонгогддог энэ сонгуулийн тогтолцоо бол өөрөө улсын их хурлын дотор байгаа гишүүдийг автоматар хоёр одоо системд хуваачаад байгаа. Нэг нь яг олон түмнээс одоо өрсөлдөж сонгогдож гарч ирсэн. А нөгөө хэсэг нь бол намын жагсаалтанд байж байгаад гарч ирсэн. А намын жагсаалтанд байгаа хүмүүс бол гарцаагүй намынхаа эрх ашиг дагах, тэрний төлөө саналаа өгөх ийм одоо юм дөөр ирэхгүй бол хөтлөгддөг л дөө. Намын нэр гарна гэдэг бол тийм ээ. Одоо яг ард иргэдийн хүссэн хүлээсэн одоо төрийн төсөө гарч чадахгүй юу? Намын нэр гарч байгаа тэр чин ард иргэдэд үйлчлэх чадахгүй юу? Тийм учраас манай улс маань өөрөө онцлогтой тархаа бутархаа одоо тарсан. Тэгээд их том нутагтай учраас заавал одоо ард иргэдийн төлөөлөл одоо бүсийн төлөөлөл орон нутгийн төлөөлөл их хурл бүрдэнэ гэж гин буруу. Сонгуулийн системүүд өөрөө өөрсдийн сул талтай ангичлэр эрэг талууд бий учраас хослуулах нь зүйтэй гэж тайлбарлах гишүүд бас байгаамаа. Мажоритар систем нь ганц тойргийн төлөө ажиллах гишүүд бий болгодог бол профессионал системийн хувьд зөвхөн тойргийн төлөө биш улсын хөгжил харж сэтгэж хууль батлах гишүүдийг бий болгох давуу талтай. Зөвхөн нэг тойргийн одоо хөрөнгө оруулалт гэдэг юм уу тийм ээ тойргийн асуудлыг харахаас илүүтэй улс орны алс хол ирээдүйг харсан том бодлогуудыг дэмжлэг нь бол жагсаалтаар орсон профессионалаар орж исэн гишүүдийн тоолон багтсан илүү даван байлт гэсэн ийм дэлхийн нийтийн хандлага байгаад байна. А тэгэхгүй 76 гисүүн 76-улаа тойрогтой байх юм бол одоо нарийнтаа бол аймгийн татгч дээр үжирдэг гэсэн шүү дээ. Тэ нэг аймаг орон нутгийн шин чанартай асуудлуудыг улсын хурлаар хилцэх нь дэмжих нь илүү болчтой. Шин төгөлдөр хуулийг бий болгохоор найруулга хийж байгаа ажлын хэсгийн ахлагч сонгуулийн нэгдсэн хуулийн ач холбогдлыг ингэж тайлбарлсан юм а. Энэ шин нэгдсэн хуулиар бол бүх сонгуулиуд дээр энэ хяналтын тоолго бол баталгаач нь. Тэгээ зарим намын төлөөлөл бол шин 50-50% байя. Намын нэрийн жагсаалтаар сонгогддог тойргоосаа зарим нь болохоор 100% намын нэрээр гуй бол 100% одоо хуучин 76 тойрог сонгогдчих шиг хэлбэр байя гэд 48-28 хэвээр авч үлдэх хэмжээний саллууд гарсан. Намын жагсаалтаа сонгогдоод их хурлд олон жил суудаг жишиг тогтож мэднэ. За тиймээс жагсаалтаа сонгогдох давтамжийг хууль тусгах тухай лавлсан. За ийм зүйл заалт ороогүй. За чуулганы хилцүүлгийн явцад тусаж болох юм гэдэг хариултыг өглөө. Намын жагсаалтаас парламентын гишүүн сонгогдох үндсэн хуулиар олгогдсон эрхээ иргэд эдэлж чадахгүй болсон гэдэг гомдол саналуд байдаг юм а. За үүнд үндсэн хуулийн цэцийн зүгээс иргэд өөрийн төлөөлөлөө шууд сонгож чадаж байна гэдэг тайлбар гаргаж өргөдлийг хэрэгсээгүй. За үүнд улсын хурлын гишүүд үндсэн хуулийн тус заалтыг өөр өөрөөр бодож байна. Яг одоо тэр хүнийг сонгоно гэж одоо тийм ээ тэр гишүүнийг сонгоно гэж одоо нэр санал өхийн одоо шууд гэж байлгаад байгаа юм л да. Гэтэл намын нэрээ гэдэг чинь намаар дамжуулт одоо сонгож байгаа хэрэг шүү. Биеэрээ очиж саналаа өгч байгаа нь тэр шууд сонголтоо хийж байгаа хэлбэрэл гэж ойлгож байгаа. Хэдийгээр ардчилсан намаас бусад намын гишүүд намын жагсаалтыг үгүйс гэж буруу гэдэг үнэлгээ өгч байгаа боловч намын жагсаалтаа сонгогдох боломж гарвал ашиглахгүй гэж бас хэлэхгүй байгаамаа. Таны хувьд намын жагсаалтаа сонгогдох боломж орвол намын жагсаалтад орох уу? Гэдэг нь намын даалгавар тэр хамт олон удаа ямар шийдвэр гаргахын тэрийг хэлж мэдэхгүй шүү дээ. Таны хувьд ямар байр суурь? Гэдэг нь надад ямар ч байр суурь алга. Би надад энэ хамт олон итгэл хүлээлгээл олон түмний итгэлээр л би одоо явж байгаа. Тэгэл энэ улс төрийн ажил амьдралд орсон хүн бол тэгэл олонхоо төлөө одоо зүтгэх ёстой юм байна. Гэмт хэрэгт холбогдсон иргэдтэй өршөөл үзүүлэх